Энэ бол Томоо. Тэр миний хар багын найз. Тэр чанартай зүйлсийг илүү их мэддэг. Энэ бол би. Намайг жижиг гэдэг. Би жирийн л нэг угаалгын машины засварчин хайж яваа залуу. Юу? За юу вэ? Тайван. Дахиад нөгөөдөг чинь үү? Наадах чинь шийдэгдэхгүй асуудал байна да. Хүнд итгэж бэрх боллоо. Би бүр 3-3 засвар дуудсан. Зүгээр яасан гэ? За. Эхнийх нь хурж ирсэн. Би зүгээр наадах чинь засна масна юу ч биш би энэс том юм хийжсэн гэлсэн. Би итгэлээ. Засууллаа. Хайл надаас нэг юм хийсэн нэртэй мөнгө аваад явсан. Нөгөөд нь 3 он дараа эвдэрсэн шүү дээ. Хоёр дахь нь эн чи ингэсэн байна ахаа. Эн чин нэ тэрэ гэл. Баахан юм игээл тэгэл юм арчаад байсан. Мэдхгүй би ямар мэдхгүй шин. Мэдхгүй нэр том юм хэлээл. Тэгэл бас мөнгө аваад явсан. Байх. Нөгөөд нь ахаал эвдэрсэн. 3 дахь нь бүр яриач ирэхгүй. За би чамд туслая. Би чамд нэг дугаар өгье зэ. Чиний дугаарыг тэмдэглээд ав. Нэр нь шуурхаас ирвэсэн. Манайх өмнө нүгээр угаалгын машинаас суужсэн. Баталгаатай. Батуу. Баталгаатай. Яг уу? Яг чи дугаарыг тэмдэглээд ав. За. Чамд одоохын 99 20 55 26. Наадах чи найд төртэй. Байна уу? Шуургаас ирвэсв. Асуудал шийдсэн үү? Шийц. Араас цэмбгэр өгөөс тээ. Би чам найдвартай гэж хэлээстэй. Йоо, тэр чи үнэхээр янз юм бэлөө. Чи яасан гэж бодно? За. Би танахаас энд яриад гараал явсан. Сэн чи шууд үүдэн дээр ирсэн бовж. Мангар урдан. Тэгэл очоод за ах уу энэ одоо ингэсэн байгаа, тэгсэн байгаа. Зүгээр өстэй баталгаатай өстэй би өмнө ингэж хултуулсан мэлтүүлсэж. Зүгээр. Эн чи ингэсэн байж тээ, тэгсэн байж тээ. Над бүр амар ойлгохдгоор ярьсан. Тэгэл бүр надаа бүр нэг жилийн баталгаа өгсөн. Тэгэл тэрнээс хойш манад зүгээр угаалгын машин зүгээр үнэхээр галзуу. Шуурхай сервис компани 2007 оноос эхлэн цахилгаан барааны чиглэлээр засвар үйлчилгээ хийж эхэлсэн. Одоо манайх дуудлагаар болон ажлын байранд Улаанбаатар хотод 4 салбараар үйлчилж байна. Нэг нь Сансарт, нэг нь Төмөр замд байгаа, нэг нь Хороолын эцэст, нэг нь 1-р Хороолт гэсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа.